болох ам түмний өмнө самонд ийм үл харан ч нэ би бас сонсонгүй. Тэр сайдыг нэг ч нэр өгшөхгүй. Төрөө ордыг мар гэв. Төшөв рүү ордыг мар гэж байж шүү. Бид хамтаа ядаж ёстой болохоос биш. Бид хамтаа ядаж ёстой. Тэр зүгтээ би билээ. За баярлалаа үзэгчдээ. Томихоо яг энэ хэсэгт бид Монголын сангийн сайд жавхлантаа төвчтэй холбоотой асуудал болон дөнгөж энэ 7 хоногт олон нийтийн анхаарлын төвд ороод буу нэмэгдсэн үртгийн албан татвартай холбоотой нөөтийн буцаа олголтыг нэмэгдсэн холбоотой асуудлаар ярилцах билэн болсон байна. За өрөө минь үргэлж. За тэгээд та бүхэн нэмэгдсэн орсонд баярлалаа. Тэгээд 24 оны төсвийн төслийг одоо хуулийн дагуу 9-р сарын 29-нд өргөн барьсан байна. За төсвийн төсөл дээр тэнцвэржүүлсэн орлого 20.2 их 80. За нийт төсвийн алдагдал нь бол 2.1 их 80 та байх. Яагаад алдагдал та төсөв ороод ирв? За тийм. За тэгэхээр ийм байна. 21 онд алдагдал маань 8.8 их 80. Хуваар бол дотоод нь 12.2 гэсэн. 21 онд. Ингээд бид нар төсвийн тодорхой хуулийн тусгай шаардлагын дагуу жил бүрийн алдагдлаа шатраатаа буулгаж байгаа. А 21 онд бол одоо бид чинь эргэсэд бид нар 21 оны төсөв үлээж авсан. Тийм алдагдлаа төсөвлөж авсан байхгүй. За энийг бид шатраатаа буулгах ийм үүрэг аваад ийм зорилт тавиад ийм хязгаартан донд ажиллаж байгаа гэсэн үг. Ингээд энэ жил одоо бид 2.8% буюу дотоод үйлдвэрлэлийн түүний одоо номинал дүнгэр бол 2.1 их 80 тэр амжилттай одоо буулгаж ирж байна гэсэн үг алдагдлаа. Бид энэ тэр том дурамтлагдсан алдагдал тэрнээ цөөрлөгдсөн тэр зардлыг тийм одоо богино хугацаанд энийг танаад химнээд одоо төр үйл ажиллагааг одоо үйл ажиллагааг одоо цар хүрээг нь багасгах гэсэн үг шүү дээ. Тэгээд ингэж орж ирэх юмж боломж байхгүй. Шатраатын шатраатаар бид нар буулгаад 2 их 80 дээр ирж яана л гэж ойлгох хэрэгтэй. За 25 оноос бол бид төсөв тогтоолын хуулиар төсвийн алдагдал 2% доошоо цаашаа доктортой байх ёстой гэсэн ийм хязгаартай. Тэр 25 энэ яг то шатраата энэ одоо бууралтаараа бид 25-нд бол нэлээд төсөв алдагдалгүй хийх тийм хөр боломжууд одоо бүгдэж ирж байна гэсэн. Одоо бас шатраалалтаа явж байгаа гэсэн үг юм байна шүү дээ. Төсөвтэй холбоо өргөн баригдсны дараа за ер нь бол юу яадаг юм аа? Сонгуулийн жилийн өмнө бол ямар төсөвтэр бол сонгуулийн жилийн төсөв болсон гэдэг хардлага явдаг. А нөгөө нь бас нэмэгдсэн байгаад байдаг. За энэ жил өнгөрсөн жилээс 7.1 их 80-аар нэмэгдээд ороод ирлээ. Нэмэгдсэн шалтгаан нь юу вэ? За тийм энэ явж хол асуулт. Одоо гол асуулт руу орч энэ ойлгож байна тийм. За тэгэхээр манай улмын өөрөд хэлж байна. Эдийн засгийн манд хэлж байна. 2020 оны 2 сард манай засгийн газар үйл ажиллагаа эхлэхэд 36 их 80-тай ийм эдийн засг хүлээж авсан. Дотоод нь үүтэх түмэ. Хойд нь 74 их 80 болгож байна. Хоёр дахин хэлэж байна гэсэн үг. За 36 их 80-тай байхад манай төсөв 17 их одоо 17 их 80 байсан. Нүү 13 их найд буюу дотор нутгийн түүнийхээ бид нар мөн л 33 34 35 энэ хувьц энэ одоо хэрцэн дээр байсан эргэжл 35 хэрцэн дээр байна гэсэн үг. Тэр дотоод нутгийн тэлгэж байгаа гэдэг тэрийг дагаад одоо зогсгүй өсөлт бол байхгүй. Энэ эрсдэл талаас харах энэ 3.1 гэсэн юм хэрцэн дээр барьж ирж байна. Яг тэр 7.1 их 80-ийн өсөлт нь яг юу юун дээр жишээлбэл ямар зүйл дээр орж байна? За тийм тэгэхээр одоо хоёул эхлээд ямар зүйл эрсдлийн хэмжээ тот нутгийн түүнтэй баглал нөсч байгаа юм байна. Баглал нөсч байгаа юм байна. За тэгвэл өмнөх жилийнхээс зөрүү нь юу байдаг гэдгийг айлаа. Хөрөнгө оруулалт дээр юм уу? Зардал дээр юм уу? За тэгэхээр яг номинал дүнгээрээ 4.9 их 80 бай. 4.9 их 80. За тэгэхээр одоо төсвийн одоо сонгуулийн жил учраас баахан хөрөнгө оруулалтууд нэмэгдсэн. За нэг баахан дутуу байрлалтай сонгуулиар үлдэх нэ гэдэг ийм хардлага явагдаж ийм шүүмжил явагдав. За тэгвэл энэ 4.9 их 80 чинь одоо 65 гон шүү. 65% цалин тэтгэр тэтгэмж нэмэгдэл байгаа. За тэгэхээр энэ мэнь 2.9 их нэг гэсэн үг. За энэ мэнь ямар тоо вэ гэхээр сая бид 7 сарын нэг тоглол хийсэн тийм ээ. Тоглол ихэд цалин тэтгэр тэтгэмжийг нэмэхэд 1.4 их нэгтэй зарцуулсан. 1.4 их нэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл 7 сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл хагас жилд 1.4 их нэг. А бүтэн жилээр хойтон тавихаар энэ чинь 2.9 Тэр нь 4.9 чинь 65% ингэж тайлбарлаж. За цаана нь үлдэж байгаа
20% нь шууд одоо хэд хэдэн хууль өөрчлөлт шинэ хууль гарсан тоолд олбод болоод шууд хуулийн залтар механик энэ урсгал зардлын нэмэгдэж байгаа. За сая таны хэлдэг цалин тэтгэвэр нийгмийн даатгалын нэмэгдэл 881 тэрбум. Энэ 881 гар хүний 4 хүнд хүрнэ. За энэ бол цалин төрийн албан хаагчийн цалин тэтгэвэр цалин болон тэтгэвэр нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой нэмэгдэл. За сая таны хэлдэг нэмэгдчихэд байгаа тэр өнгөрсөн жилийн төсвөөс нэмэгдэж орж ирсэн байгаа дүнгийн ихэнх хувийг энэ болон өнгөрсөн жил энэ жил хуулиар батлагдсан тэр нийгмийн даатгалын багц хувь малчтын тэтгэврийн 50% төрөөс таахтай холбоотой бараг 70 орчим хувийн нийцлэгч шүү дээ. Бид одоо энэ ингээ эргэ хараад үзвэл 2020 Монгол улсад 2.2 сая сонгогч байсан. 2020 оны их хурлын сонгуульд 1.4 сая сонгогч санал өгсөн байна. За энэ би зөвхөн энэ дүнгээр нь бодсон байгаа шүү. Энэ дүнгээр нь бодход санал өгсөн хүмүүсийн 59.9%, санал өгөх хүмүүсийн 49.3%. За энэ дээр би тэр 300 мянган малчныг нэмээд тэр багш нарын асуудлыг нэмээд ороод ирвэл за энэ бол сая гарах нэ. За ийм учраас энэ тэтгэврийн нэмэгдэл болон одоо дөнгөс сая их хурлаар батлагдаад гарчсан байгаа тэр нийгмийн даатгал малчтын нийгмийн даатгалтай холбоотой зүйлийг Монгол Ардын намын эрх хөрөгчд сонгуул өгч хийгээд байгаа юм шүү. Тэр үл энийг ингэж харах хэрэгтэй. Сүүлийн 3 жилийн хугацаанд одоо бид цалинга тэтгэврийн тэмжээ дөрөвтэй нэмж чадаагүй. За өмнө нь бол 19 та боломж байгаагүй. Дор хаяж нэг 6%, 7%, 8%-аар нэмж ирсэн жил бүр. Ингээ сүүлийн 3 жилийн тасалцсан. Гэтэл нөгөө талдаа бид инфляци ямар хүчтэй нэрэгдв, ямар хүчтэй цохил тавав тийм ээ. 14% шүү. Тийм. Тэгэхээр эн чинь манад ерөөсөө яг одоо 14, 15, 16. Тэгэхээр яг өрхийн орлогын түвшинд бол маш хүнд цохил тавсан. Тэгэхээр энэ жил бид одоо анх удаа 33 жилийн хугацаанд төсвийн одоо орлогынхаа давсан хэсгээр тод хэлээ. Тодгол ихтэй энийг хамгийн ихний хэлжинд яг цалин тэтгэврээр одоо дамжуулж одоо хүн амынхаа одоо өрхийн орлогын түвшинд нь одоо орлож өгөх юм бид барьсан байна. За энэ одоо цаадуул одоо хойтон хойлоо сулах нэ. Сонгуулийн төсвөд хартчих вэ. Энэс хэдүүлээ боломжтой цалингаа нэмэх болио. Дандаа байшин барээд яг үл яах вэ? Харин ч эсэргээр энийг цаг хугацааны хувьд инфляцтай яг бууж явах түвшинд шүү. Бууж явах түвшинд мөнгөний бодлого бас зөөлрөөгөө хатуу байх энэ цаг мөчтөр сарын 1-нд одоо 8 сараас эхэлж нэмсэн гэсэн үг. За дээрэс нь одоо хойтонг бид нэг оронтой тоонд орох тэр инфляцийн түвшинг хүлээж ийнэ гэсэн үг 4 сарын 1-нд. Монгол банк эдийн засгийн хөгжлийн сарж байгаа прогнозор бол 24 оны одоо 2 дугаар үлэрлээс зорилт төвшин рүү орж ирнэ гэж байна. 6% нэмэх 2, 8% руу орж ирнэ гэсэн үг. Тэр цаг хугацааг хүлээж иж энэ одоо цалингийн 10% нэмэгдлийг бид нар хийж байгаа гэсэн үг. Тэр төсөв мөнгөний бодлого бид яг уйлдах цэг гэдэг маань өөр төсөв мөнгөний бодлогыг уйлдуулах ёстой гэдэг хүмүүс ингээд ерөнхий их ярьдаг. Уйлдуулах ёстой цэг маань өөр энэ. Яг мөнгөний нийлүүлэлт талаасаа. Ингээд бид нар хамгийн одоо баг инфляцид нөлөөтэйгээр ийм одоо төсвийн зарлага яг зорилттой бүлгүүрийг нэмж байгаа нь. Одоо манад ингэдэг ер нь 100 орчим хүн цалингийн системээр цалин авдаг. Би баримт ээ одоо бүртгүүлээд гэсэн үг шүү дээ тий. За энэ дотор одоо бид 200 мянган төрийн албаагч за 45 мянган төрөмч үйлдвэрийн газруудад байдаг гэсэн үг. Тэгэхээр тэнд ажиллаж байгаа албан хаагчид болон одоо тэтгэвэр авч байгаа 500 мянган ахмад наснууд за нэмэх нь одоо халамж авч байгаа иргэд за мөн хүүхдүүдгээд за ингээд 881 мянган одоо тон болж байна гэсэн үг. Тэгэхээр энийг би сонгуультай холбоотой гэж огт үзэхгүй. Сонгуул би дахиад хэлээд сонгуул болох гэж хэдүүл энийг тэгвэл бүгд энийг одоо төсөөх энэ боломжийг юм зарцуулах. Алдаглаа бууруулах зарцуулах бол алдаглаа бид бууруулж байгаа. Алдаглаа яг зохистой хэмжээнд нь тун тооцоолсон хэмжээнд бууруулж байгаа хөөхгүй. Тэгвэл одоо хоёул яг ярианыхаа гол үндсгийг дахиад төсвийн алдагдалтай холбоотой зүйл рүү оруулж ирээ. За би төсвийн алдагдалтай холбоотой бас нэг дата бэлдсэн байгаа хоёул дэлгэцэн дахаарлаа тоолох. 2012-оос 2024 оны байдлаар төсвийн нийт алдагдал 22.5 их 80 төгрөг болжээ. Энэ бол одоо өнгөрсөн жилийн манай
Улсын төсвөөс 2.5-ыг одоогийн төсвөөс бол маш бага дүнгээр бага байна. 2012 онд 1.1, 2013 онд 224. За ингээ 887-67, 1.1, 3.6, 1.7 зөвхөн 2018 онд алдагдлуу ашигтай гарсан 3-4. 756. За энэ 2020 онд, за энийг бол яг ойлгож байна, ковидтой жил асуудал хаана байсан учраас 4.5 байна. За 2.9, 2.3, 1.4, одоо 1.1. 2.1 гэж. За ийм хэмжээний алдагдлыг бид бүхэн ингээд номинал дүнгээрээч бай, төсөв ерөнхий харьцуулсан дотоодын нийт бүтээгдэхүүнээрээч бай, төсөвтэй харьцуулсан ч буулгах тэр зорилтоо бариад байгаа боловч мөн дүнгүүд бол их байгаа юм. За төсвийн алдагдлыг яаж одоо нөхдөг вэ? Та одоо манай үзэгчид тодорхой маш ойлгомжтой байна. За тийм. Тэгэхээр одоо энэ тоонууд дээр нэр нэг болвол тэгээ энэ юм шүү. Одоо та ингэдэг харагдсан бол бүр их ойлгомжтой. Энэ алдагдлын цаана дүн ямар хэмжээтэй байсан бэ? Төсвийн дүн юу? Төсвийн дүн дээрээс нь энэ төсвөр ямар эдийн засгийг хөгжүүлж бий болгосон мэ гэдэг дотоод нийтийн нийт дүнгээс харах хэрэгтэй. Тэгвэл яг тэр яг энэ хэмжээгээр бас ингэ нэмэгдээ явсан байна. За дээрээс нь сүүлийн 2 баг нэг. Ойлгын фокуслах юм нь алдагдлын дүн мөнгөнд дүнгийн багасгах тал руу яаж явах вэ? Угаасаа энэ бол бид бүхний зорилт мөн юм шүү дээ. Харин би тэрийг тайлбарлах гэдэг л дээ. За хоёулаа сүүлийн 2 баган дээр. За фокуслаа. 1.4 гэж штэ. Тэ мэ? Энэ өнгөрсөн. Энэ 1.4 юм байна. Энэ гүйцэтгэлэр шүү. Төсөвснөр бол 2.4 байсан. Бид нэг ихнийдийн давсан орлого олоод тэрүүгээр алдагдлаа бууруулж харгаж чадсан. За энэ та одоо энэ дээр бумигийн хас. Тий та энэ дотор юуг орчихлоо? 23 орчихсан байна. 1.4 чи 22 оны байхгүй 23 орчихсан байна. Тэгээ шууд 24 тавьчихсан байна. За би танд хэле. 24 оны 2.1 бол 1.4-өөс баг гүйцэтгэлтэй гарч ийм бүрэн боломжтой. Өөрөөр бид нар төсвөөс давсан орлогоор одоо алдагдлаа бууруулад одоо энэ номинал дүн нэлийн багасгах боломжтой. За энэ жилийнх бол ялангуяа бид 1.4-өөс доош бүр 1.8-аас ч доош нь оруулах ийм боломжтой болж ирж байгаа. 7 сарын 1-нд бид төсөнд одоо ихэд 8-9 сард төсөний орлого маань яах вэ гэж бид дотроос их ажил санаа зовж ирсэн. Зарим тунд ажгүй бидний 49 за зарим талаар төсөв орлого бас тавж биелэх хандлагатай байна. Тэгэхээр ирэх одоо ирэх 11-12 сарудад ингээд доктортой явах юм бол бид энэ жилийнхаа төлөвлөсөн алдагдлыг мөн бас 1.8-д орчих боломжтой. Бүрэн боломжтой. Энэ алдагдлыг одоо яг яаж тэгэхээр энийг л нөгөө мөнгөний бодлоготойгоо хилцсэн төсвийн бодлого гэж хэлээд байгаа шүү. За энийг бид хэд хэдэн эх хөсөрөөр дээр одоо савуужулж ирсэн. Практиктаа за мэдээж гадаад зээл тусламжаар за мөн одоо бид өөрсдөө дотооддоо одоо төрийн бонд гарах эсвэл шууд төрийн сан дээрээс савуужилт үүсгээд тэндээ өөрөө өрнөлүүлээд явах гэд хэд хэдэн боломжууд одоо энгийн менежтэй байж үү. Ер нь үр зээл бол орох нэг үнэн. Тэг ер нь бол энэ манай өрийг нэмэгдүүлнэ л хэрэг гэсэн үг. Тийм. За энэ жилийн хувьд гадаад бондын болон зээл дотоодын зээл нийтдээ 1.1 их 84 байх шиг байсан. Өнгөрсөн жилийн хувьд ч гэсэн бас л энэ анзааны мөнгөнүүд байгаад байна. Тэгээд одоо гол асуух гээд байгаа нь энэ алдагдлыг багасгах гэж яг таны хэлдэг шиг бид бүхэн өрийн дарамтаасаа л нэмэглэх юм шүү. Төсөв томорж ийн болж ийн тий. Эдийн засгийн чадамж сайжирч ийн дотоодын нийт бүтээгдэхүүн хүн өсөж байгаа учраас томруулах эдийн засга итгэвчлүүлэг яг энэ алдагдлыг л эрхчлүүдийн төсөвт замагдгадуу эрхчлэлийг бол хийж өгдөггүй юм байна. 2024 оны сонгуулийн дараа ямар парламент бүрдэх вэ гэдэгтэйг байна. Гэхдээ л хурлын төлөөлөл сангийн сайдад яг энэ төсөв эдийн засгийн холбоотой асуудлыг маш их анхаардаг хүний үл энийг болох тал дээр л анхаарч өгч байгаа байгаа байна. Тийм тийм энэ бол одоо таны хүсэлт миний төлөвийн зорилго юм байна. Миний тоол ингээд багсгаад явчих. Ер нь бол манай төсөв сүүлийн жилүүдэд бол ер нь л их зэгцтэй, нэлээд томтой юм болж байгаа. Ил тод болж байна лээ. Би одоо ямар ч мэдээллийг харахад бол ороод харчихсан. Ил тод болж байна. Дээрээс нь бид нэр төлөвлөлтөн дээр хууль эрх зүйн реформууд бас их сайн хийж чадсан. Тэрнийхээ хүрээнд бид ингэж явж ирч чадчихна. За тухайл бол амгийн өндөр өрсөлттэй явдаг манай гадаад хэл сулмж байна тийм өөрийн асуудал энэ дээр бид нар одоо тунд хугацааны стратегтэй гээд 3 жилээр улсын хурлаар төлөв 90 даалгавраа батлуулад явдаг болсон шүү дээ. Одоо ингээд бид нар яг тэрнийхээ хүрээнд маш салгуудтай сайн явж байна. За мөн одоо хамгийн их хөөмөлдөг төсөв хөрөнгө оруулалт байна. Хөрөнгө оруулалтын дээр бол одоо өмнө
одоо зург төсөв тизүүг нэг дүн тавьчдаг араас нь зург төсөв нь орж ирээд тэгээд нөө төсөв нь орж тэгээд олон жил энэ үргэлжилдэг тийм юм байхгүй энэ жил одоо энэ жил сая бид нар аудитын дүнэлтийг авлаа энэ жилийн өргөн барьсан төсөв дотор зург төсөв нэг ч төсөл байхгүй за нөө өмнө одоо зург төсөвтэй байсан ч гэсэн одоо ингээд баг 10% дамсуулаад тавьчдаг байсан бол тийм байхгүй яг төсөв хуулаа дагу дээд нь 3 за 2% гаад ингээд тавьсан баг энэ жил сая ингээд нөгөө орнууд явсан нөгөө иргэдийн оролцоотой санал асуулга авсан юм байна одоо юу гэдэг бас энэ шүүмжил гарна шүү дээ хэрвээ иргэдээс асуугаа та нар юм барьчихгүй байсан байх асуухгүй гашин барьчихсан бол үл төсвийн өргөнөөр нь бодлого гэж байна өнөө сонголттой холбоотой гэж хардаад байгаа зүйл чинь ийм энэ зүйл дээр л тийм за тэгвэл бид хэрвээ төсөв зохиочдөг бол энэ чинь ингээд ингийн юм шүү би ч гэсэн энд дээр нэг юм зам тавиулаад энтлийнхаа байшингаа болонд нэг соёлын төв бариулаад ингэмээр нэг төсөлтийг өгөн шүү дээ юм уу тийм за тийм тэгэхээр яг тэр чи тэр нь ийм очтой юм аа за бид хүмүүс гайхдаг одоо та нар сайн дэл 21 аймагт тойроод маш их хэрэгтэй санал авал маш их амлалт авал бүгдийнхээ багтаагад тгсэн хүртэл өсөлт нь ерөөсөө ингээ 300 тэрэм яаж багтааж байгаа тэр энэ ийм л юм байна бид төсөв хуулал маш сайн цэцгэлгүйтэй барьсан тэр нь юу гэвэл одоо ингээ чинь энэ жил 11-15-нд төсөв батлагдаад маргааш нас нь ерөөсөө хойдынгийн төсвийн бэлтгэл ажил эхэлдэг 6 сард систем хаагддаг одоо төсөв ерөнхий загснаас санал авад систем хаагддаг гэсэн үг одоо үүдээ яам болгон өөр өөрсдийнхээ бодлогын чиглэлээр хийгдэх бүтээн байгуулалтын ажлууд нь за энэ жил яг л тэгсэн яг тэр зүгээрээ яваад сая 8 сард бид нар одоо аймагуудаараа тойрход төсөв эргэлэн захирчсан аймагын засаг дарганараас аймагын иргэд уулаас одоо тэндээс бүх саналууд нь ирсэн за тэрийг бид нэгэд фильтрт нь шүүн за тэзүүг үл уучлаараа шаардлага авахгүй системээр цаашаа чи явахгүй а ингээд зург төсөв нь бэлэн үү газар нь бэлэн үү а магадлан хийгдсэн үү бэлэн үү бэлэн за тэгвэл ингээд за ингээд тийм шалгуурыг авсны дараа яг бодлогын яамны хувьд одоо жишээ босрлын яам дээр чи явъя л да тийм ээ босрлын яамд хамрын сургалтын хувьд яг тэр амигт энэ байрлал дээр сургуулах чинь таны бодлоготой нийцэж байгаа юу гэдэг нь фильтрт нь гэсэн үг. Ингээд бүх шалгуурыг даваад ирэхэд иргэдийн саналыг яаж оруулж ирээд вэ? 100,000 ийм санал төслийн санал ирж ирсэн байна. За энэ жил одоо батлагдсан 1050 гэсэн үг. 1050. А өмнөөс одоо 49% нь шин 51% нь үргэлжилж байгаа юм. Тэгэхээр тэр зург төсөвтөө яамдуудаас одоо төсөв эргэлэн загснаас аймагуудаас ирсэн ийм за мөн гişүүд ч бас энэ дээр санал өгнө. Дорогн гişүүд одоо манай төрөд төр ийм юм хөрөнгө оруулалт байх шаардлагатай шүү гэдэг ийм бодлогын шийдлүүд санал өгнө. За тэр бүгдээс фильтрдээд ингээд шаардлага хангасан. Төсвийн шаардлага, өргөн урдын шаардлага хангасан төслүүдээс за одоо энэ төслүүд хэрчил шууд төсвийн санхүүжилт дээр баригдах боломжтой төслүүд ч үү. За эндээс та бүхэн ирэмблээд ихний одоо 10-ыг 10 дотор нь мөн ирэмблээд нэн дөрвөн шаардлагатай нь юу вэ гэдгийг гаргаж ирж байгаа бохоггүй. Тэгэхээр энэ дэр ямар нэг эрсдэл гарч ирэхгүй болчихж байгаа. Одоо юу гэдэг зург төсөвгүй хийх боломжгүй ирэл санхүүжүүлэх боломжгүй ч юм уу. Тим төсвүүд гарч ирэхгүй гарч ирэхгүй гэсэн үг бохоггүй. Маш сайн ингэж хайрцаарц гисэн иргэд жисэн дээр маш сайн хүнд итгэлтэй бүгд идэвхтэй оролцсон. Ингээд нэг би давхарцсан доогор бол 600,000 иргэд одоо шууд уссамаар энэ санал асуулганд бол оролцсон. А ингэсний үр дүнд иргэжлийн хөрөнгө оруулалт маань одоо байгаа онсон. Бөгөөд яг шаардлага хангасан хэлбэрээр орж ирээд дараа жилийн төсвүүд төр одоо хүндрэл учруулахгүйгээр одоо 2% тавих, 3% тавих ийм боломжууд нь бүтдэж байна гэсэн үг. Батлах ам түмний өмнө самуунд ийм үйлс гарна ч нэ би бас сонсонгүй. Бүгдийн сайдыг нэг ч нэр өгөхгүй. Хэрэггүй ортыг марга. Төшөв рүү ортыг марга болсоо байж гис. Бид нар хамтаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтаа ядах ёсгүй. Тэр зүгтээ би билээ. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Жинжир латте. Alkaline. Шүлтлэг тестос. Таны талбарт нэг азын зэмц төрөлцөх амт. Бустаа самян брендинг албан ёсны дистрибьютор байсан хүнч. Эх орондоо ээлтэй үндэсний сүлжээ дэлгүүр Номин. Сорилт баймаар солонгос амт. Оттоги. Оттоги. Цэвэр тунгалаг арт хамттай байх аюулгүй орчин. Эрүүл эрсгөх хувийн орон зай.
чулууд Sky Villa. Та залуу насаа хадгалж чаддгүй. Аа. Сэрсэр баялаг. Залуу эрдэс тус Gorgy. Гэр төгшрөлтөө сэргийлнэ. Мөн үе мөчний эрүүл мэндэд тустай. Сэрдэс агуулсан цорын ганц ус Gorgy. Энд дараагийн шинж тэмдгүүд илэрч байна уу? Найтаалгах, нус хоожох. Халуурч, ханиах, ханиадны шинж тэмдэг илэрч байвал хариулт нь тайлал хоотод бий. Тайлал хоот. Ханиа томооны бүх шинж тэмдгийн үед хэрэглэнэ. Эмийн завраас гаж нөлөө хориглох цартыг уншиж, эмч эм зүйчээс асууно. Олон хүний итгэл найдварыг тэм өндөр хариуцлагатай ажил хийж байгаа учраас би өчүүхэн зүйл дээрч алдаа гаргахгүй төгс гүйцэтгэлтэй ажиллахыг хичээдэг. Тиймээс би ямар ч үед хамгийн найдвартай, хамгийн тав тухтай, хамгийн шилдэг сонгох. Шингийн чадвар, шингийн хурд хамгийн сайн хөвөн зөөлөн байгалийн гаралтай материалаар хийгдсэн Cotex миний сонголт. Найтаалгах, нус хоожох, халуурч, ханиалгах. Ханиадны шинж тэмдэг илэрч байвал хариулт нь тайлал хоотод бий. Тайлал хоот. Эмийн завраас гаж нөлөө хориглох цартыг уншиж, эмч эм зүйчээс асууно. Ханид танд саад болж байна уу? Танд АЦЦ-г санал болгож байна. АЦЦ. Цэргүй уужим амьсгалцгаа. Өдрийн хоолны цаг боллоо. Гэхдээ өдөр бүр бидний гарын дээр нямгтэр байдгийг санаарай. Супер баатрууд болж нянгуудтай тэмцэцгээе. Сефкуар чингэн савнгаа шахаж аваад гараа сайтар үрж өтгөн хөөсрүүлээд тэдгээр ням бактериудыг угааж арилгая. Даалгавар биелэглээ. Сефкуар 110 хүртэлх удаа ням бактерийг угаана. Өдрийг гайхалтай эхлүүлж байтал ханиалга танд саад болж байна уу? Танд АЦЦ-г санал болгож байна. АЦЦ-ийн гурвалсан үйлдэл нь цэрийг шингэлж, уушгинаас түргэн гадагшлуулахад тусалдаг. Өдөрт ганцхан шахмал АЦЦ нь таныг цэргүү амьсгалахад туслана. Ингээд та өдрийг сайхан өргөжлүүлээрэй. АЦЦ. Цэргүү уужим амьсгалцгаая. Өвдөх үед бүх зүйл төвөгтэй болж хувирах нь таагүй. Энэ үед танд өвдөлтийг түргэн намдаах бэлтгэл мэл хэрэгтэй. Нэг танд тусал. 1400 шахмал эм нь багн хугацаанд бүрэн уусаж өвдөлтийг намдаа. Нэг өвдөлтийг намдаа. Урсамор, дэмрүүлсэл, бөөгшөлтөнд, цэсний өтгөрөл, хэлсэн зэр чулуу, зогсон шил зэрэгт хэрэглэ. Урсамор, эдгээ хамгаалээ. Тавжи сүлжээний туршилтын станц орон даяар 21 анги төвд аслаа. Хамтдаа төрүүлж алхам. Юнитэл. Найтаалгах, нус хоожох, халуурч, ханиалгах. Ханиадны шинж тэмдэг илэрч байвал хариулт нь тайлал хоотод бий. Тайлал хоот. Эмийн завраас гаж нөлөө хориглох цартыг уншиж, эмч эм зүйчээс асууно. Хүмүүс надаас амны хөндийн эрүүл мэндэд анхаарахдаа ямар брендинг бүтээгдэхүүн хэрэглэдэг вэ гэж их асуудаг. Би Oral-B хэрэглэдэг. Oral-B одоо Монгол төрлөө. Энэ бол Oral-B-ийн автомат шүдний сойц. Жирэбний сойцтой харьцуулахад хоёр дахин илүү шүдний өнгөр арилгадаг. Дэлхийн шүдний эмч нарын номер 1 сонголт болсон шүдний сойц. Гэр бүлийн аз жаргалтай хорон бүрт хүсэл тэмүүлэлдээ хайртай дотны хүндээ хоол боловсруулалтаа сайжруулахад заа гэж хэлээ. Мизимин хоол боловсруулалтыг салхад туслах нойр бүлчирхэн ферментийн төгс хослол. Дуртай хоолндоо заа гэж хэлээ. Мизимтэй байхад таны ходоод илүү хөнгөн таатай байна. Антибиотик хэрэглэж байхдаа би Linux-ийн 3-4 мөрддөг. Эмчилгээний эхний өдрөөс антибиотикснаас хойш 3 цагийн дараа. Доод тал нь 2-7 хоног. Linux Forte өөрийгөө хайрлаарай. Та залуу насаа хадгалж чаддгүй. Аа. Сэрсэр баялаг. Залуу эрдэс тус чи. Гэр төгшрөлтөө сэргийлнэ. Мөн үе мөчний эрүүл мэндэд тустай. Сэрсэр агуулсан цорын ганц ус Gorgy. Хамгийн бага калоритой Детарти макарон 100% Алмандын гурил. Францын сонгогдөг жор. Детарти макарон. Их орондоо ээлтэй үндэсний сүлжээ дэлгүүр номин. Таны дижитал бичиг аль нэг төрлөсөх хамт. Бүгдээ Samyang брендинг үндэсний дистрибьютор байсан хүнч. Эмийн мурмургийн хин хандар хийсэн 100% байгалийн мөндө. Тэрэлж Сэлэнг брэнд.
Кофе хоосно. Бүрээ кофе. Төсвийн сахалбартаа одоо нэг зүйл байна. За бас шүүмж гарч ирсэн. Ерөнхий гэдэг шүүмжлэх нь зөв. Төсөв өрөөний мэдээлэлээ их хурлаар батлуусаа. Тухайн үедээ тооцоолж ирсэн дүнгээсээ одоо ингээд өсөөдөд ороод ирсэн байна. За иргэн хүний хувьд бид нарийн боломж бололцоо төсөв нэмэгдэж байгаа нь сайхан иргээ. Гэтэ нөгөө хуулийн гөрчлөлтөө холбоотой одоо дахиад дагуулод өргөн барьсан байна. Ягаад ингэ төсөв өрөөний мэдээлэлээсээ. За тийм. За биеийн зүйл зүйл их баярлж байгаа. Манай арт иргэдийн төсөв талаар эдийн засгийн мэдлэл маш сайн болж байна. За энэ нь бол яг бидний бас хүсэн үйл ажиллагаа үр дүн. Төсөв ил тод болох тусмаа хилцүүлэг айгүй идэвхтэй болж ирж байна. Тэр талаар ингээд иргэдийн төсвийн мэдлэг маш сайжирж байна. Тэгээ одоо бүр их нарийн юм руу орж ирж байна шүү дээ. Төсвийн хүрээ рүү орж ирж байна тийм. Төсвийн хүрээ, төсвийн төсөөллийг харж ингээд шүүмжил өргнүүлнэ гэдэг бол цаашдаа ч гэсэн бид одоо төсөв төлөвлөж байгаа улсуудын хувьд бол маш одоо судалгаа сайтай нарийн алдаагүй төлөвлөх хэрэгтэй болж ирж байгаа юм л. За ингээд төсвийн хүрээний энэ өөрчлөлтүүд ямар утгатай юм бэ гэхээр одоо намайг бид өөрсдөө өмөрж өгч бид хэрэг гэж бодоор би яг бод байдлыг л ярих гэж шүү. Энэ бол төсвийн хүрээ. Төсөв биш. Төсвийн хүрээ шүү. Энэ багцаанд байна л гэсэн. Тийм багцаанд байна. Хязгаарууд яаж өгч өгч гэнэ шүү. За тэгэхээр энэ төсвийн хүрээнд дотор ч нэг анхаарал татахар дөрвөн гол тав байгаа. Ер нь 9 парам одоо ийм макро параметр байна гэсэн үг. Тэрнээс дөрвөн тоог их анхаарах чарж ах хэрэгтэй. За нэгдүгээр дотоодын үнэтэй төссөн дүн. Одоо тэр нь одоо югаар ороод ирж штэ. Нэмэлт дүн өөрөөр хэлбэл 74-өд ороод ирэн дүн. За энэ нэгдүгээр. Хоёрдугаар яц. Инфляц. За гуравдугаар тэнцэл буюу алдагдал. За дөрөвдүгээр өрийн хязгаар. Энэ дөрөв дөрөв маш сайн ажиллаж харж байгаа хэрэгтэй. А бусад 5 тоо нь бол одоо энэ дөрөв тооноос одоо жишээ нь дотоодын үнэтэй дүн тэлэнгууд хувь хэмжээгээр өөрчлөгдөх тоонууд нөхгүй. Хувь хэмжээгээр өөрчлөгдөх тоонууд. Тэгэхээр энэ гурван энэ дөрвөн тоон дээр бид нэр хоёр тоог онцлох хэрэгтэй. Төсвийн доктортой хуулийн хуулийн дээр төсвийн тусаа шаардлага гэдэг. За энэ одоо бид нар өнцөн хууль байна гэсэн үг. Энэ хязгааруудыг энэ тусаа шаардлагуудыг л бид нар нарийн чанц хэжих хэвээр. За тэгэж чадвал бид нар тоонуудаа бол байна. За тэгэхээр энэ хоёр гол тоо маань одоо нөгөө алдагдал 2.8 а өрийн хязгаар 60% бид нар маш сайн бариад ороод ирж байгаа. Өрөн дээр бол бид нар нэлээд бүр орон зайтай орж ирж байгаа. Хэрэгжил 60% хязгаар тартаа а гүйцэтгэл бол 40% таар. Бүр 18% орон зайтай болж байна гэсэн үг. Нөгөө төсвийн сахлагатаа бид сайн барьж чадсан учраас төтөний үтгэдэг нь тэлэх хэрэгээр бид нар өрөө нэмээгүй. Харин ч одоо торомстой явсан гэсэн үг. Бид нар юунаас айх хэвээр үг төсвийн хүрээний мэдээлэлээ буруу тооцоолоод мутгаас маш болон боломжтой төсөл байдал муудаад одоо орлонзон сагуулжилтэд гүцэхгүй нөгөө төлөвлөсөн дотоодын үнэтэй түндэ хүрхгүй эсвэл инфляцаа давтсан эсвэл одоо алдар нь хэтэрсэн эсвэл сүл нөгөө нэг өрийн хязгаараа давтсан ийм муудахсан гүцэтгэлээс бид нар одоо маш боломжилж яах хэрэгтэй. Энэ л одоо бидний хамгийн том дайсан гэсэн үг. За ойлголаа. За төсөв өрөөний мэдээлэл өөр орж ирсэн юм шалтгаантай байна. За үр саяны таны хэлж байгаа том үр гөр гэж яриад байна. Одоо Монгол Улсын засгийн газрын одоо гадаад нь ер нь нийт үр хід байна. Тийм. За одоо энэ дотоодын нийт үр хід түүнийх ха хідэн хувь байна. За одоо ингээд доллараар 8.1 тэрэм доллар. Төгрөгөөр одоо энэ жилийнх гүйцэтгэл 32.1 их 80. А дотоодын үр хід түүнийх 45. 44.7 45% таар. 65% байх хэрэгтэй бид 45 дээр барьж байна гэсэн үг тийм. Яг энтэй холбоотой асуудлыг судалж яах нэг сонин тоо харсан. Хоёулаа энэ тоог ингээл хадгалаад. За энэ бол одоо нэгдсэн сангийн хөлийн хөгжлийн хөтөлбөрийн одоо Монголд 20 хонд гаргасан дүгнэлт байна лээ. Би энийг хараад энд яг өөрөө орчуулгын тавьсан юм. Тэгээд эхний үйлдвэрийг уншаад удаад үзэхдээ дотоодын нийт бүтээгдэхүүний одоо Монголын засгийн газрын үр 76.2% а гэтэл төсвийн тухай хууль дээр сая дөнгө сая таач гэсэн 44.3 энэ тава яагаад ингэ зөрөөд юм? Олон улсын байгууллага Монголын газрын тава хоёр яагаад зөрөөд юм? Тэр хөвчөж байгаа орноос энэ юу вэ? Монгол улсын үр. За за. Монгол улсын үр засгийн газрын үр гэл энэ түр яахсан багшгүй.
тайфайхны үг Монголын cross government debt. Cross government debt гэхээр энэ government debt. National debt энэ нэг. Тэгээ энэ тоог би ингээ зөрөгтэй байхад л гайхаад байгаа юм л да. Гайхаа судалж үзсэн чинь зүгээр ийм дүн байгаа болов уу гэж бодсон. Би таныг харуулхаас өмнө төрүүлээд өөрөө багцаа таамаглан хэлчих. Төсвийн доктортой байдлын тухай хуулийн 6 дугаар бүлэгтэр юг цэнхэрлэн үр тооцох уу, юг тооцох уу гэдэг зүйл байгаа шүү дээ. Энэ агуулгаараа манай өөр ингэж баг тооцогч чаддаг юм шүү. Энэ 6-агийн 1-4. Тэгээд value гэж үг нь өнөөгийн үнцээр тооцох гэдэг нэг эдийн засгийн бас маргаантай ярьдаг тийм. Тэгээд тэрийгүр тооцсон баг. Эсвэл энэ дээр юг тооцсон баг. Аа, за зөв энэ өрөөч тооцсон. За энэ юг тооцсон юм баг. Тэгвэл энэ дээр хөгжлийн банкны өр. Аа, энэ манай төрөмчийн оролцоотой компаниуд одоо жишээ нь юуний бүх өр энд агуулгыг тооцож явж байгаа хойдлого. Бүхэл өр. Хойдлого өр. За. Тэгээ хойдлого өрийг бол бид засгийн зөвлөнд оролт тооцохгүй шүү дээ. Тэгэл байх. Одоо хуулиар энийг тгийг оролц тооцсон дүнгэр ингэж харж байгаа болов. За энэ. Сонгуулийн жилийн өмнөх жил болон сонгуулийн жилд яаж өсөлт байгаа юм бэ? Юу нэгтэй нэг шүүмжийг бол айлуулах тоон дээр нь хувь авч үзээд ярилцсан дээр хүмүүс. 2015 онд 7.1 их найд 2016 онд 2.1 их найдаар нэмэгдүүлээд 9.4. За ингээ 20 оны сонгуульд 2.8, энэ удаа 7. Тэгээ энэ удаагийн 7-ыг би сая тантай ярилцчих та. Энийг яаж та би учрыг нь олох байсан. Ялцгүй дээр нийт нэмэгдсэн байгаа 7.1 ин чинь бараг 80% нь дөрөвнөг цалинд итгүүртэй холбоотой нэмэгдэл ороод байгаа юм байна. Нийгмийн татгалын багцуул ороод байгаа юм байна. Тэр юу ороод байгаа юм байна? Багш нартай холбоотой асуудал. Багш нартай холбоотой асуудал гэснээр сүүлийн үед энэ гэхдээ энэ дөр зарим тоонууд муу шүү. Энэ 20.4 биш шүү. Тэнцвэржүүлсэн сар. Энийг нөгөө төсвийн 23 оны төсвийн төслийн ном дээр хасан шүү. Тийм гэхдээ тэнцвэржүүлсэн сар чинь 22 баг шүү. 27 чинь тэнцвэржүүлсэн сар л тэр тийг тэнцвэржүүлсэн сар л тэр арчлах. 22 баг шүү. 4.9-ийн зэрэгтэй баг. А 4 баг шүү дээ. За тэгээ дээрэс нь тэр 16-нд 2.1 их найд гэж шүү. Та энэ дэр юунууд нэмж хэрэгтэй юунууд өөрчлөгдсөн хувь нэмж хэрэгтэй. Тэгэхэд 27.2 ч нь бол 27.4 ч юм бол өмнөх жилээс 22 орол өссөн ба 22. А тэр 16.2.1 их найт ч юм бол өмнөх оноос 33% байгаа шүү. 33% өссөн хувь нэг гэх юм бол сүүлэрг юм чи буурсан. Одоо харин бас төсөв нөгөө ил тодволж юм илүү анхаарал хандаад ирэхээр харцсан гоо. Одоо яг нэгэн төнг гэж ярьж бол тийм бүр судлааны төвшөнд ярих хан те. Аа. Жинжилийн дээр нэг хэрэглээр тий. За. За одоо тэгвэл хоёлаа дараагийн ярих чухал сэдв бол юм. Төсвөөр ингээ манах нэг юм хандлага ажил. Ингээд төсөв томроод төр хуваарлалтууд хийгээд байна. А энэ төсвөө яаж одоо жил зам одоо эдийн засгийн нөгөө стратегийн ач холбогдолгүй зарим бүтээн байгуулалтуудаа хувь аж ахуй нэгжүүдээр хийх төр хөгжлийн түншлэл дээр ер нь цааш та анхаарч болохгүй юм. Тэгвэл төр дээр том зардал байна. Төр хуваарлт хийгээд байна. Сангийн яам төсөв санхүү гаргасны дараа тэр чинь нөгөө нэг үзгэр яваад шүү дээ. Тэр үед нөгөө нэг авилах хэл ахуул юм яваад. Тэгээ төрийн өмчт компаниудаа бол бодо асуудал байгаа. Энэ дээр одоо ямар төсөв реформ хийх вэ? Энийг хизээ оруулж ирэх вэ одоо? За та их зүг чухал зүйл хүндлээ. Төр хөгжлийн түншлэл гэдэг бол бидний энэ төсөв юм бол маш том орон зай ирээдүй. Маш том ирээдүй байна. Төр хөгжлийн түншлэл бол өөрөө олон улсад маш сайн практик болсон амьдрал дээр батлагдсан зүйлүүд. Бид танд хэд хэдэн жишээлээ. Одоо монголчууд минь хамгийн сайн мэдэх энэ чоноос сөүл орох зам хурдны зам ба штэ. Энэ төр хөгжлийн түншлэлэр. Тэр одоо тоолуур тавь тавьсан байгаа ч юм бол хувьчлалтаа орно. Гэхдээ тодорхой хэмжээнийх нь бол улсаас сөрөн оролт болох нь орсон юм байлээ. Тэгснийхээ үр дүнд нөгөө тоолуураа бас хүчтэй хамаагүй нэмдэггүй. Он дээр нь бас оролцоод байж байгаа чишээ. За энэ бол нэг жишээ. За чинь өөр нэг жишээ нь одоо Сан Францискогийн Golden Gate байж тэнэ нөгөө амдэрлийн гүр гэж ярддаг. Тэр төрөө хөвшил байж л. Эвлийн самсам төрөө хөвшил. Төрөө хөвшлийн хөвшлүүд байна. За тийм л байж. За харамсалтай нь бид нар нэлийн олон жил concession үйл гэдэг энэ жоохон буруу замаар яваад ирчихсэн. Буруу замаар яваад ирчихсэн. Энэ бол бариад төрүүлж хувийн хөвшил нь хийгээд буцаагаад төсөвтөө шахтаг л ийм л concession хөвжүүлээд ирчихсэн. За энэ болохгүй юм байна гэд бид энэ хуйлаа эн 12 сарын 31-нд дуусаад төрөөшлийн төсөв хуулийг цоо шин хууль 1 сарын 1-ээс хэрэгжүүлж эхэллээ. Энэ холбоотой одоо сүүлийн асуулт дараа нь бас дахиад нэг багц сонирхолтой сэдв байна. Энэ жилийн төсөвдөр 60 сая тонн нүүрс
одоо нүүрс зис ч одоо манай орлогын гол бүтэц дөнгөс сая таны хуралд оролцох хүртэл энэ бол одоо өсөлтийн үндсэн шалтгаан байна гэдэг та дөнгөс сая хэлээвч 60 сая тонн зисийг 9000 ам доллар гэж тооцсон байгаад байна. Энэ юу н хэр бодит тооцоо вэ? Энэ жилийн гаралт 50 гараа явж энэ оныхоо төгсгөл рүү 60 сая илүү очсон. Нүүрс. Энэ бол Австрал хятадтай холбоотой асуудлаас болж Австралаас нүүрс авахгүй хатаа бол бүц. За дөнгөж энэ өдрүүдэд Монголын ерөнхийлөгч хөрсөх оролцож байна. Бүс ба зам гэдээ уулзалт гэж хотод үргэлжлүүлж байна. За энэ үед ч гэсэн тэ холбоотой Оросоос хятад руу нийлүүлэх асуудал дээр гэрэн дээр яриа хэлцэл явах байхаа гэдэг зүйл яригдчих байна. Бид нар тэр зорилттой хүрч чадах уу? Юу н хүүхгүй бол тэгэл дахиад таны төсөв жоохон хэцүү байдал руу орно шүү дээ. Тинэ тэн ер нь бид тэр давчлаа. Дэр хамгийн эрсдэлтэйгээр л тооцоолох хэрэгтэй. 22 онд бид 23 оны төсөв хийхэд 19 оны төвшөнд 26 сая доллар өргөе гэж анх төсөв өргөн барьж ирсэн. Тэр үед бас л яг л юм шиг хүмжил бидэнд ирж ирсэн. Танаа чадах юм уу? Гэтэ саяны нөгөө миний хэн онцгой ч юм уу тийм нөхцөл байдал шүү дээ. Хятад ч нийтдээ нэг 70 орчим сая коксчих нүрс авах юмтай байдаг. Өөрөстэй том орд нүцтэй байдаг. Хаднаас аваад байгаа шалтгаан үнийг л доктортой байх гэж хүсэлтэй нэг юм л. Нодлон үдэд энэс ч хүн нөхцөлтэй байсан. Манай тэр нүрс экспортлог битгийл нь улс орон маань өөрөө энэ гадаад өрийн дефолтонд орчих юм өндөр эрсдэлт дундрал бид тэрийг нэг зорьсон. Зорьсон. Энд дэр одоо зөвхөн одоо зөөх машины тооноос хамааралтай биш. Гадаад геополитик энэ дипломат харилцааны машинари асуудлууд байдаг. Энийгээ дагсан л юм гадаад худалдаа шүү дээ. Хоёр хөшийн бодлого гэдэг байна. За энэ бүхэн дээр бид өөрсдөө том сорилт тавиал. За эндээ хүргье. Тэгэхгүй бол бидний богино хугацаанд энэ үндэлээс гарч чадахгүй нэ гэдэг уншаа тавиал. Ингээл зүтгэсэн. За хагас 2 дугаар бид 36 сая төгрөг гаргацсан. За ингээд 50 сая гаргая гэсэн. Өнөөдөр бид 50 сая гаргацсан байна. Жилийн эцсийн үеийн чарлууд төгөөлгөр ажиллаж байна. За тэгэхээр бид нэрх жил энэ жил гарснаас бахар төлөвлөж болох болохгүй. Бид ард түмэндээ юу хийх вэ? Баахан сэргэлт хийлээд байдаг тийм. Тэс утбатаа ойлоо. Одоо цаг байгаа учраас ерөнхий бас зарим зөвлөд төр нь детал ярих гэж хичээлээ. За тэс утбатаа албатай асуудал тосч. Хойло дараа нь дахиад тухтай энэ талаар дэлгэрэнгүй ярилцах боломж гарна гэж бас найдаж байна. Би таныг төсөөлөн гүйцэтгэлээ гаргахаар 1 сарын 10-нд хойло дахиад яг гүйцэтгэлээ гаргаж чадах яг 23 оны гүйцэтгэлээ гаргах. Одоо миний энэ хэлжсэн доонууд тийм 23 оны доонууд яв гэдээ ярих гэж байна. За таныг яваад ирсэн өдөр за энэ нэг нөөцтэй холбоотой нэг асуудал гарч ирлээ. За иргэд бол маш их дэмжиж байна. За нэг өдрийн дотор нөгөө парламентийн санал авах систем маань бүр чалаа дийлэхгүй өвтрх хэмжээнд хүрлээ. Одоо баг 30 40 төгч явшгүй байна. Хөлийн нэг мэдгэлтэй холбоотой танай парламентийн гишүүд, танай парламентийн даргаын мэдгэлтэй холбоотой бичлэгийг үзэтгүү. Нүүдлийн буцаа алгалтын 2% тав болгож нэмэгдүүлэх тухай хуулийн төслийг санаачилж байна. Ди өргөдлийн системд байршууллаа. Энэ санаачилгыг 100 мянган хүн дэмжвэл 30 оны хугацаанд гэдэг. Өнөөдөр хэлээд 30 оны дотор 100 мянган хүн дэмжвэл энэ хуулийн төслийг улсын хурлаар хилцүүлэхээр холбоо байнгаараа санаачилгыг хилцүүлэх болно. Энэ бол 100 мянга болох нь цаг хугацааны асуудал. Өнөөдөр 40 хүрэх чинь 30 хоногийн дотор гэдэг чинь байнгын өрөөгөр асуудал орж хилцэн. Иргэдийн саналаар орж ирж байгаа асуудал гэдэг бол одоо маш их анхаарлын төвд байх болно. За энэ дээр ямар байр суурьтай? За миний байр суурь бол маш тодорхой. Энэ бол мөнхийн сэдв шүү. Шинэ сэдв биш. Гурван жилээр зөв өмнөх жил бид энийг энэ тухай сэтгүүлчд төвлөрсөн орлолын нийт бүгд л ярьж байсан. Тийм ээ энэ 20 жил ярьж байгаа сэдв. За яг оо манай нөөтийн түүхийг харах юм бол бид 25 жил өмнө эхэлж ирсэн. 28 он гэсэн үг. Хоёр үе шатлалтай байна. За за ордох одоо нэлийн тийм хүчтэй орж ирсэн үеийн 2015 үе. Одоо ардсан нь засаглаж явах үе гэсэн үг шүү дээ. За тэр үед энийг шинжлэл ян занзаар л ярьж байсан. Одоо хэрэг харахад бол одоо ардсан намын хийсэн сайн зүйлүүдийн одоо ялангуяа манай татвар үнэхээр бодиттой сайнс зүйл нэг нь яа харахгүй юм уу 2015 оноос хойш одоо манай нам засаг барьлаа энэ хугацаанд маш сайн хөгжүүлэлт хийсэн ингэсний үр дүнд одоо энэ нөөтийн систем маань өөрө дэлхийн улс орнуудад сонгодог татрын систем 175 улс энэ нөөтийн системтэй 175 улс шүү за энэ манайх бол харц шиг нэгс үг а гэхдээ хөгжүүлэлт сайтай хөгжүүлэлт сайн хийсэн орны тоонд ордог За хэмжээний хувьд бол одоо буцаан олголт гэж ярьдаг энэ бол урамшууллын систем шүү.
Дуруншуул юм ихнээсээ буруу явсан юм шиг. Тий, энэ дуруншуул яг хуулин дээр бол дуруншуул юм боцоололтож байд. Ер нь санаа нь дуруншуул байхгүй. Бид энэ дараа тайлбарлая. Ингээд дуруншуул нь 2% буюу ингээд цэвэр дүн нэг 8% дээр очихоор энэ хувь дүнгээрээ бид манай хас 12 орн байна. 175-аас манай хас манай хад 12 орн л байна гэсэн доошоо. Дунд хэмжээ бол 15-аас 20% байдаг. Нөт. Тэгээ манайх бол багтаа орно гэсэн үг шүү. Ийм бага хувь хэмжээтэй. А нурамшуул бол бүхний төр нийтлэг өгдөг, авторуулж өгдөг нурамшуул гэсэн манай зүрх сурвалжт байдаггүй. За ингээд хэлэхээр бол мөрөглөөс хайж үзэх хэрэгтэй. Яг манайтай ажиллахын ингээд бүх нөт төлөвч нартай ингээд жигд бүгдэнд нь олгодог ийм дурамшуул системд ус байна уу гэдээ байхгүй. Тэг ин зөвөн буруу юм. За тийм. Тэгэхээр одоо нэгэнт анх эхлэхдээ ингээд хийц учрыг одоо тэр хэдүүлээ шүүгээд яах вэ? Хоёр нурамшуул зэрэг хэлцэн юм байна лээ. Одоо тэрийг шүүмэргүй. Одоо тэрийг шүүгээд яах вэ? За одоо тэгвэл нэмж эрсдэлт оруулахгүй гал ярих. Тэг нэмж эрсдэлт оруулахгүй гал ярих хэрэгтэй. Тэг яах вэ? Эдийн засгийн хүний говь ч би бодлого шүүмжилмэргүй. Зүгээр тухайн үед үнэхээр аргаараа л ингээд хоёр нурамшуул тавьсан юм шиг санагдсан шүү. Тэр нөө эхлээд нөө энэ чинь 10 жил ерөөсөө явж хөөгч хөхгүй байсан. Тэгээд ий баримт руу оруулаад тэгээд уушлаа шүү дээ болцсон байлээ. За тэгээд ингээд энэ хугацаанд анх эхэлж яхад 46% гэсэн 15%. Одоо бүртгүүлэлттэй бүртгэлийн систем 45 хамрагдлалт нь одоо 69% дээр ирж байна. 69% дээр ирж. Тэгээд энэ нөхөд 70% ингээд даваад явна гэсэн үг. Бидний зорилго бол 90 шүү. Олон улсын практик 90. Ердэр хуржиж бид бүртгэлийн систем маань ер нь улсын стандарт төвшөнд ирлээ гэж болох хэрэгтэй. Өөрөөрлөн талд эдийн засгийг бид хангалттай бүртгүүлжүүлж авлаа л гэсэн үг. Тим тондор очно гэсэн үг. За ингээл бид дундаа явж байна тийм ээ. За бүртгэлийн хувь дундаа явж шүү. За орлого бүрдүүлэлтийн хувьд ямар вэ? За хэрэгчлэлээр жишээлбэл энэ. За хэрэгчлээс дээд орлого бүрдүүлэлтийн хувьд 6.4 их найт. Энэ нь нийт орлогын тийм нийт орлогын 27%. 6.4 чинь 4 их найд нь одоо гадаад гэсэн нөгөө импортын нөөтийн татвар гэсэн үг. За. А гайлын 2.4 их найд тод иргэдийн дотоод худалдаа авалтын гэсэн үг. 2.4 их найд нь. За бид нар гадаад талаас бол буцаалгалт байхгүй дотоод ирээ дотоод тосом буцаалттай гэдэг. Ингээд иргэжил бол жил ирэх тосом минь ингээд нэмэгдэж байгаа. За эндээс нь 2% буцаалт маань иргэжил нь 380 гэж бид тооцолж байгаа. Энэ бол яг 400 орчим жил болгон ингээд нөгөө тэнс их төвчлээс давах гэдэг юм давах гэх гэдэг яг бид нар арай хэмэлтээр тавьдаг л да. Ер нь л одоо ер нь л 400 төгөж очно гэсэн үг. 400 төгөж очно гэсэн үг. За тэгэд ойлоо нэрэн дээр ярья. За тавыг одоо дараа нь ярья. Эхлээд ойлоо нэг ингэдэг нэг тань мэдэхгүй дээр ойлголтууд аваад тий. За буцаа ойлголтуу урамшуул. Урамшуул. Энэ л цэвэр урамшуул систем баггүй. Та миний баримтуудыг авч очиод өөрийнхөө нэр дээр бүртгүүлээд тэрнийх төлөө 2% авчиж болно. Тэр та өөрөө төлсөн татврынхаа буцаалгыг авч байгаа зүйл биш байхгүй юу? Өөрөөр хэл далд эдийн засагт байгаа энэ нөөтийн баримтуудыг цуглуулад бүртгүүлж ил болгосныхаа төлөө авч байгаа л урамшуул гэж болох хэрэгтэй. За одоо таныных яриа нөгөө. Тэгэхээр одоо дэлгүүр дээр яваад очих. Тэгээд заримдаа бүр ингээд том дэлгүүр дээр яваад очих. Бүр том зураг тавих хүртэл. За нөтгөө авах уу гэдэг. За энэ одоо бид нар өгжүүл төшөө цагаат цаана орон зай байна гэсэн. Өөрөөр хэл нөгөө 69 дээр ирсэн байгаа чинь 90 очихын тулд тэнд үлдсэн байгаа орон зай мэн байхгүй. Тэр одоо энийг бид цаашхан сайжруулахын тулд хийж байгаа системүүд байна. Бид нар гайлар орж байгаа гайлын нөөтийг дотоод нөөттэй хүмүүстэй уялдуулж ушиг систем болж байгаа. Одоо энийг 70-80% олбалттай явж байна. 100% олбалт болоод ирэхээр энэ эрсдэл бол эрс багасна. Эрс багасна. За дэс нь яг одоо жижиг худалдаачид ялангуяа одоо малчид ч гэдэг юм уу түүхэ хэдэлтгэж өгч байгаа. Одоо зах зээл худалдаа хийж байгаа ч гэдэг юм даа өргө худалдаа хийж. За эдгээр одоо иргэдэг одоо эдийн засгийн болон татврын эрсдлгүй орчин руу одоо авин тулд энэ нөөтийн систем рүү оруулж ирэх хэрэгтэй. Заавал нөөт төлөгч болох албагүй. Нөөтийн систем рүү албар одоо хялбар амар оруулах төр системүүдийг бид нэрчлээс бүрдүүлж өгч байгаа гэсэн үг. Нөгөө урамшуул. За одоо буцаа болоод биш урамшуул шүү. Урамшуулыг нь 2-оос ав болгоод ингээ 30% нэмчихлээ. Тийм. Ямар эрсдэл үүсэх вэ? За тэгэхээр хоёул ингэж байна. Энд дөрөв төсвийн бодлогын гажуудлууд үүснэ. Төсвийн бодлогын гажуудлууд үүснэ. Төсвийн одоо төсөв үзүүлэх сүрэг нөлөөллөө ч огцсон одоо эрсдэл үүсгэнэ. За эхлээд хоёул бодлогын ийм алдаа үүсгэх юм нэрээ. За. За төсөв бол өөрөө хэрвээ тийм орон зай байхгүй л доо одоо хэрвээ орон зайг одоо бүр хүчээр гаргаад тийм үү? Алдагдлаа нэмээд за бусад одоо макро параметруудаа бүр одоо орхи.
За ингээд одоо нэм. За ингээд 2 хүмүүс 404 байх юм бол нэмэлт 3 хувь чинь 604 болно да тийм ээ. Энэ 604-ыг алдагдал нэмж бий болгоно. Тэгээд таны ярьжсэн алдагдлыг нэмжэж бий болгоно. Өөрөөр бид одоо байгаа энэ төлөвлөлтсөн урсгал зардлаа таньлаа гэхэд төрийн үйл ажиллагаа тоглох хэмжээнд ирнэ. Төлөвлөлтсөн байгаа энэ хөрөнгө оруулалтуудаа одоо энэ хэмжээг зогсоолоо гэхэд шинэ хөрөнгө оруулалт бүгд байхгүй л гэсэн үг. Энэ хэмжээний дүн байхгүй энэ дүн чинь өөрөө. За тэгээд хамгийн гол одоо бүх эрсдэл үүсэх маань ийм юм байна. Хэрвээ төсвүүдээр ийм орон зай гаргалаа гэхэд энийг бид нар өөр суугаар ард хэрэгдүүлэх компенсац болгож оруулах хэрэгтэй. Өөр сууг гэдэг нь юунаас илж байна гэхээр хараа ийм. Татвар төлөгч одоо нөөц төлөгч нийт иргэдийн 10% нь нийт нөөтийн орлогын 60% бүрдүүлдэг. 10% жирийн өндөр өндөр хэрэглээтэй өндөр орлоготой иргэд мэн нийт нөөтийн орлогын 60% бүрдүүлдэг. 60% төлөгдөх гэсэн үг. За. Энэ юм шин буруу байхгүй л да. Нөгөө баялаг бүтээлүүг нөгөө одоо өнгөж байгаа усуд байл одоо өндөр хэрэглээтэй өндөр нөөт төлөх нь арахгүй тийм. Дэлхийн хөдөлмөрч энэ тэр ийм болж байгаа. Тийм л одоо болж байгаа гэсэн үг. За тэгвэл 50% нэргүй төлнө гэхэд энэ хэдвэнд эргүүлэл төрлөө тийшээ очно л гэсэн. Ийм үрлэгэн зарлага тийм төсөв хэрэг боломж байгаа нь бол өнөөдөр бид одоо төсвийн компенсац төсвийн тусламж үзүүлэх зорилттой бүлэг цаана чинь өшөө тэрнээс олоо 90% нь байж штэ. Тэрлүүгэ чиглэсэн өөр төсвийн бид нар суугууд олж арах хэрэгтэй бодлогоо хөвдөв. Тэ? Тэтгэр тэтгэмжийн нэмж болно. Эсвэл бүр дахиад цалингийн нэмж болно штэ. Төсвийн орон зай байгаль юм бол эсвэл хүүхдийн мөнгөний гэж юм. Атрис татвараараа оролдож татврын суугаар буцааж компенсац хийх нь өөрө татвар бодлого биш байхгүй. Доктортой бүгд жил болгон өснө нэмэгддэг ийм орлого шүү. Ийм орлого гэсэн. Энэ дотроо бид төр буцаагаад бодлогын өөрчлөлт юм ямар нэг одоо замдкод ямар судалгаа байгааг би мэдэхгүй байна. Би одоо яг одоо мэрэгжлийн яамныг толгоолж байгаа хүний хувьд татврын бодлогыг тодорхойлж одоо толгоолж байгаа хүний хувьд одоо би болж хараагүй л байна. Мэрэгжлийн яамыг толгоолж байгаа хүний хувьд засгийн газрын хувьд энэ хүлэмж зөвшөөрөх юм. Сайдын хувьд яамны хувьд бидний судалгаа юм байна. Орон одоо нэм одоо энэ урамшуулын нэмэх төсвийн орон зайны юм байна. Ийм нөлөөллүүд гарах юм байна. Гэт ийм судалгаа над дээр ирэвгүй л да би айл авах гэн. Одоо хүлэн зөвшөөр ямар ч боломж байхгүй. Бээс өндсөн үн шалтгааны хэллээ тийм ээ. Төсвийн одоо ард иргэд рүү чиглэсэн одоо өрхийн орлогыг дэмжиж гэж бол энэ айгүй буруу сүгөө дэмжиж чинь. Татвартай уйлдууд татврын урамшууллаар дамжуулж энийг юм дэмжих нь иргэд иргэдэд дэмжих биш, жиг дэмжих биш. Харин ч одоо яг одоо өндөр орлоготой хэсгээд дэмжсэн л юм бодлого болж татвараараа энэ нөөтөрөөр оролцсон улс орнууд хамгийн сүүлийн жишээ одоо бид холбоосны валют сан гэхээр л одоо энэ Азийн бүс нутгад Шриланкийн жишээг их ярьдаг. Жишээ нөөтөл оролцсон шүү дээ. Нөөтөө оролдоод 15 байж хаад 8 болгосон. Болгоцсон. 8 болгоноч манай хэмжээнд ирсэн байхгүй юу? Манай хэмжээнд дэр ирээд ингээд төсөв орлого тасраад гадаад үр зүйлээ төлж чадахгүй дефолт туултаа залаад одоо л усмад сангийн хөтөлбөрт ороод 8-ыг буцаад 15 болгосон. Танайхан тэгээд Монгол Улсын Шриланк болохыг хүсэж байгаа. Тэгвэл үгүй болов уу гэж бодож байна. Одоо нөөтийнхөө буцаалтыг 2-ыг 3 болгож чадахгүй. Тэгээд санал асуулгаар дээр өндөр хэрэглээд уусуудаас асуулт судалгаа үзэрдэг гэж гарсан. 170 гаруй улсаас манайх шиг баг нөөт төлдөг буцаад нөөт авах газар байдгүй юм байна. Манайх шиг урамшуулад өгдөг газар байдгүй юм байна. Аа тэгээд нөөт төрөө оролцсон нэг улс дампуурц юм байна. За, сонирхолтой. Аа 2024 оны төсөвдөр та нэг ерөнхий нэгээс нэг 10 оноо өгвөл ер нь засгийн газар сангийн яам ямар оноо хөр байна? 6. 6. 6. За бодож байгаа 10 оноо дөр болох. Бодож байгаа өндөр оноо биш вэ шүү. 10 оноо 10 оноо дөхн дөх ёстой. Бид дахиад орон зай одоо хийх ёстой зорилгын орнод бол маш их байга. Ахтаа бид дундчаасаа бол дэшсэн шүү. За усын хөрлийн гишүүн хүн намын дараа дор чанд 5 өгсөн байна. Эдийн засгч Батзург 4 оноо өгсөн байна. Эдийн засгч Лакшми 3 оноо өгсөн байна. За Аюн Бадамгээд Дэлхийн нэгэн формын зөвлөх 7 оноо. Намын бүлгийн эдийн засгч. Арц намын бүлгийн эдийн засгч. За 10 оноо өгсөн байна. Таны оноо 6. Ерөнхийдөө аль уусан байцгч байсан гэсэн. Сансныг бодход та бас төс. Тэднээс өндөр байх шүү. Төсөлтөө гайгүй үнэлгээ өгч ийн гэж харлаа. За баярлалаа.
Тэгээд ч олон ярих сэдвүүд байна. Дараагийн хугацаанд таны хэлсэн нэг сард 23 төсөнгүүцлийг ер нь гарт харж үнэлтөө өгөх хичээ. Ламин до мотбрийн одоо зочин болж ирсэн танд дахин талархсанаа илэрхийлье. За үзэгчтэй ламин до мотбор энэ удаагийнхаа дугаард Монгол Улсын Хурлын гишүүн, Засгийн газрын гишүүн, сангийн сайд болтын жавхлантаа төсөвтэй холбоотой асуудал, энэ 7 хоногос олон нийтийн анхааралд ороод буй нөөцтэй холбоотой асуудлаар ярилцлаа. Баярлалаа.